Оройн төрөө үзэгчтэй мөнгөний эргэлт нэвтрүүлэг шинэ дугаараа үзүүлж байна. Өнгөрсөн амралтын өдрүүдэд 1780 төгрөгт хүрч дээд зэгтээ хүрчсэн ам долларын ханш бүтэн сайнаас хойш бага зэрэг буур хандлагатай байгаа. Харин Монгол банкны өчигдрийн албан ханш 1712 төгрөгөөр зарлагдсан байнамаа. Долларын ханш өсөх гол шалтгаанууд нь гадаадын хөрөнгө оруулалт, экспорт буурсантай холбоотой боловч долларын ханш өсөх суурь шалтгаанууд дээр нэрмээс болгоод байгаа. Доллараар бараа бүтээгдэхүүн үйлчлэгээний үнийг тогтоох хандлага нэмэгдэж байгаа явдал анхаарлын төвд орж иж байгаа. Ганц жишээ дуртахад амралтын өдрүүдэд Мишель Экспот нээлттэй хийсэн орон сууцны үзэсгэлэн худалдааны үеэр орон сууцны метр квадратыг ам доллараар үнэлэн зарж байсан тохиолдлууд цөөнгүй гарсан байгаа. Иргэд ч ММ агентлагт ийм гомдлыг эрүүлсээр байгаамаа. Харин Монгол Улсын нутаг дэвсгэр зөвхөн үндэсний мөнгөнд тэмдэгтээр бараа ажил үйлчилгээний төлбөрийг хийх тухай хуулийн хэрэгжилтэнд санхүүгийн зохицуулах хорооныхон хэрхэн хяналт тавьж байгаа талаарх мэдээллийг бид үзүүлэхээр үлдгэлээ. Валютын арч чангарснаас хойш барилгын компаниуд орон сууцны төлбөрийг голдуу доллараар их сонирхолтой болсныг Мишель Экспотовд нээгдсэн орон сууцны үзэсгэлэн худалдааг сонирхон ирсэн хүмүүс хэлж байна. Тэний газар 1600-аас 1800 метр квадрат 1800 доллар гэх хэмжлэгээр байх хувьд байж л. Бүгд найрамдах Хятад Ад улсын хөрөнгө оруулалттай хонрон компаниар жишээ авахад барилгынх нь метр квадратын үн 1600-аас 1800 ам доллараар үнэлэгдэж байсан байна. Санхүүгийн зохицуулах хороо утсаар ирдээс гомдол авч эхэлсэн байгаа юм байна. Одоогоор барилгын компаниудаас гадна British School, American School зэрэг олон улсын сургуулиуд төлбөрөө доллараар авч байгаа тухай гомдлыг иргэд санхүүгийн зохицуулах хороонд ирүүлж байгаа юм байна. Үстэй бид яг энэ сэдвийг мөнгөний эргэлт нэвтрүүлгийнхаа зочны ярилцлагаар үргэлжлүүлэх болно. Манай зочин санхүүгийн зохицуулах хорооны эрсдлийн үнэлгээ судалгаа санхүүгийн шинэ бүтээгдэхүүний үйлчилгээний газрын дарга Цэрэн онолт байгаамаа. Тэгэхээр ерөнхийдөө сүүлийн өдрүүдэд санхүүгийн зохицуулах хороо бол хяналт шалгалтаа эрчимжүүллээ л дээ. Тэгэхээр хуулийн хэрэгжилтийг биелүүлэхэд гарч байгаа зөрчлүүд, гол зөрчлүүд юу вэ? Энэ удаад бол бид шалгалтыг иргэд аж ахуйн нэгжийн гомдол дээр суурлаж шалгалтыг явуулж байна. За энэ удаагийн шалгалт нэг жоохон онцлогтой тийм ээ. Өнөөдөр зах зээл дээрх валютын хомсдлоо сурж, валютын ханш өссөн, үнийн эсрэг, төгрөгийн ханш суларсан ийм байдалтай байгаа. Тэгээд иргэдийн гомдол бол ихэвчлэн барилгын компаниуд орон сууцны үнийн доллараар илэрхийлж гэрээ хийсэн үнээ суужтай ханшийн зүрхнээс маш их алдагдал хүлээж байна гэж байна. За сургууль, цэцэрлэг, сургалтын байгууллагууд бас төлбөрөө доллараар тооцож авч байна гэсэн гомдлууд ирж байна. За мөн хажуугаар нь эмнэлэг бусад байгууллагууд зөрчлийг байсаар байна. Тухайлбал ойролцоогоор нэг компани хичнээн хэмжээний долларыг дансандаа төлрөөж борлуулалтын орлого олгосон ийм тоо баримт байна уу? Өнгөрсөн 7 оноос хойш хийж байгаа шалгалтын үр дүнд тухайлбал 5 компани, барилгын компаниар бид шалгалт хийхэд за нэг компани нэг хотхон барихад ойролцоогоор 300-аас 400 орон сууц борлуулалт юм шиг байна. Тэгээд өнгөрсөн оны туршид мөн энэ оны эхний хагаст нийлээд 4 компанид бол 20 сая долларын энэ борлуулалтыг хийсэн. Энэ орлого нь бол дансаар нь орж ирсэн ийм баримт байна л да. Манай 8 шараа зах дээр тухайлбал ойролцоогоор 140 орчим мянган сая доллар эргэлдэг гэж сонсч байсан л да. Тэгэхээр яг ингэ бодохоор 5 компани нийлэл 20 сая төгрөгийг борлуулалтын орлого гээд 20 сая долларыг ингээд цуглуулчихж байгаа бол энэ өөрөө тухайн өдөртөө ч юм уу нэг хэсэг хугацаанд бол бас валютын ханш хөөрөгдөх шалтгааны нэг гэж үзэж болох уу? Ер нь зөвхөн 5 компани биш, барилгын компани биш те одоо сургууль одоо янз бүрийн аж ахуйн нэг салбаруудад бол энэ төлбөр тооцоогоо доллараар валютаар илэрхийлээд тэгээд тухайн үеийн ханшинд хөрвүүлж авна, тооцоо авна гэдэг бол валютын эрэлтийг бол үүсгэж байна шүү дээ зохиомлоор. Энийг бол төгрөгөөр илэрхийлээ төгрөгөөр тооцоогоо хийгээд байх юм бол тэр долларын эрэлт бас тийм их өндөр биш байх боломжтой. Мэдээж долларын ханш өсөж байгаа болохоор эднэрт ашигтай болохоор ийм үйлдэл хийж байгаа. Гэхдээ бас өөр үндсэн шалтгаан байна уу? Та бүхний судалгаа юуг харуулж байна? Манай хууль эрх зүйн орчинд ч бас асуудлууд байна уу гэж бид бас судалж байна л да. Тухайлх юм бол одоо онцгой албан татварыг хуулинд одоо тухай 3-4 төрлийн бүтээгдэхүүн бараа байдаг л да тийм ээ. Автомашин, дизель, түлш авто, бензин, за арх спиртийн төрлийн бүтээгдэхүүн, за тамхи гэж эдгээр оногдуулж байгаа албан татварын хэмжээг доллараар илэрхийлсэн байдаг. За энэ нь бол одоо импортлж байгаа компаниуд одоо доллараар илэрхийлсэн татварыг одоо тухайн өдрийн ханшид хөрвүүлж татвар төлж өгнө гэдэг нь бол маш том тоо гарч байгаа юм л та. За тухайлх юм бол дизелийн
төлж авт бензин дээр одоо энэ оны эхний хагас жилийн байдлаар статистикийн газрын гаргасан мэдээгээр бол одоо 700 сая орчим төгрөгийн долларын импорт хийсэн байгаа. За энэ төлөвлөл бол одоо аж ахуйн нэгжүүд 8 сая долларын татвар төлсөн байх жишээтэй. За автомашин дээр бол 950 гаруй долларын автомашин импортлогдсон байгаа. За үүнд одоо машины багтаамж, цилиндрийн багтаамж, үйлдвэрсэн оноос хамаарат одоо татварын хэмжээг бас доллараар илэрхийлсэн байдаг. Ингээр бол энэ долларын эрэлтийг бол үнэхээр бас үсгээд байна. Зохион бүлэглэлт гэж болж болохоор энэ бол Монгол улсын одоо төлбөр тооцоог үндэсний мөнгөний нэмтээр үүсгэх тухай хуулинд бол альва одоо улсын болон орон нутгийн төсөвт төлөгдөх татварын үндэсний мөнгөний нэмтээр гүйцэтгэх нь гадаад төлөвлөлтөөр гүйцэтгийг хориглоно гэсэн заасан заалт байж үүдэг. За мөн альва улсын хууль тогтоомжид татварын хурамжийн хэмжээг одоо үндэсний мөнгөний нэмтгээр илэрхийлнэ гэсэн заалтуудтай бол зөрчилдөд байгаа юм л да. Онцгой байдлын онцгой албан татварын тухай хууль маань. Хууль эрхцэн орчин өөрөө юм. Тэгээд нэг талаас санхүүгийн зохицуулахаароо доллараар хийж байгаа худалдаа үйлчлэгийг зэгцэлж чадахгүй нь гэдэг мөртлөө нөгөө талаас төрөөс онцгой албан татврынхаа хуулийг ингээд доллар татвар авахар гаргацсан байна гэдэг бол үнэхээр эрхцэн хувьд бол том зөрчилтэй асуудал байна гэж байна. Тэгэхээр бол бид нар энэ бодож байна л да. Сангийн яам татварын ерөнхий газар, галийн ерөнхий газартай энэ асуудлаар ярилцах хэрэгтэй юм байна. Магадгүй тэр хуулинд нь өөрчлөлтийг оруулах хэрэгтэй юм байна. Уул нь бол онцгой албан татварын тухай хууль 2006 онд батлагдсан. За энэ төлбөр тооцоог үндэсний мөнгөний нэмтээр үүсгэх тухай хууль бол 2009 онд батлагдсан. За энэ хоёр хоорондоо зөрчилтэй болвол илүү наривчлсан хуулийг дагаж мөрдөх ёстой. Мөн тийм хууль байхгүй бол сүүл гарсан хуулийг дагаж мөрдөх ёстой л доо. Тэгэхээр бол төлбөр тооцоог үндэсний мөнгөний нэмтээр үүсгэх тухай хуулийг одоо хэрэгжүүлэх ёстой. Энэ дагуу бол энэ манай холбогдох төрийн байгууллагууд өөрчлөлтөө хийж одоо хуулийг хэрэгжүүлж байх ёстой л доо. Тэгээд хувийн компаниудыг бол очиод торгоцож чинь зөрчлийг нь илрүүлээд байна. Төрийн эмчийн компаниуд өөрснөө бас бараа үйлчлэгийг одоо хүртэл доллараар илэрхийлээд байгаа тийм дутагдлууд байдаг. Энэ дэр та жишээ гаргаад л хөө. Уг нь бол төрийн өмчт компаниуд, төрийн байгууллагууд бол тэгэхээр манлайлж байх ёстой л доо хуулийг хэрэгжүүлэхдээ тийм ээ. Тухайлбал манай онцгой албан татварын хэрэгжүүлж байгаа галийн ерхий газар бол манлайлж байх ёстой. Төрийн өмчт компаниудаас манлайлж байх ёстой. Гэтэл эдмээр нь өстой тэгэхээр бас дутагдaltaй байна. Жишээ татайлгүй аль төрийн өмчийн компани ямар бараа үйлчлэгийг бүтээгдэхүүнээ доллараар илэрхийлдэг байна. За яг энэ 7 өдрийн шалгалттай холбоотойгоор бол гомдол бол Монголын цахилгаан холбоо компаниар ирсэн. Гадаад руу ярих ярианыхаа тарифыг тооцооны нэгжээр илэрхийлээд байна гэж. За бид энийг бол өрсөлдсөн байдлаар шалгаж үнэн байна гэж тооцсон. Одоо удахгүй манай байцаагч нар очиж газар дээр нь шалгаж дүгнэлтээ гаргаж арга хэмжээ авах нь. За мөн ашигт малтмалын газар бол лицензийн төлбөрөөр гадаад төлөвлөлтөөр буюу доллараар авдаг гэсэн мэдээлэл ирээд байгаа. Лицензийн төлбөрүүд бол хэдхэн доллар байхгүй. Нөгөө барилгын компани 20 саятай харьцуулахад ч гэсэн их тоо гарахаар байна тийм үү? Одоо энэ дээр л бид одоо шалгалтыг наривчилж хийн. Одоо шалгалт манай байцаагч нарт нарийн шалгалт хийдэг л да санхүүгийн баримтны шалгалт хийж яж бодлоо. За баярлалаа. Манайд хүрэлцэн ирж ярьслаа гэсэнд үзэгчтэй мөнгөний эрэлт нэвтрүүлэг санхүүгийн зохицуулах хорооны эрсдлийн үнэлгээ судалгаа санхүүгийн шинэ бүтээгдэхүүний үйлчлэгээний газрын дарга цэрэн онолд оролцлоо. Ингээд нэвтрүүлгээ үргэлжлүүлэлт авч үзнэ үү? Өнөөдрийн шинэ мэдээлэл бол үндэсний статистикийн хорооноос сарын тайлангаа танилцуулсан явдлага харин олон улсын түвшинд Moody's агентлаг Монгол улсын эдийн засгийн төлөв байдлыг тогтворгүй гэж үндэснэ нь олон улсад анхаарал татж байгаамаа. Улс орны эдийн засаг таатай бус үзүүлэлттэй байгаа энэ цаг үед Moody's агентлагийн үнэлгээ ямар утга агуулгаар манай эдийн засаг тусах вэ гэдгийг бид статистикийн шинэ мэдээллийн хамтаар багцлан үзүүлэхээр бэлтгэлээ. Хэрэглээний үнийн индекс буюу инфляц 8 дугаар сард өмнөх сарынхаас 1.7%, оны эхнээс 6.7%, мөн өмнөх оны муу үеийнхээс 9.4% тус өссөн гэж өнөөдөр үндэсний статистикийн хорооноос мэдэгдлээ. Эдийн засгийн бодит өсөлт 11.3%-тай гарсан байгаа. Хүдээчхэн салбар манай эдийн засгийн өсөлтөд эерэг нөлөө үзүүлж байгаа үндсэн салбаруудын нэг болсон байна гэдгийг энэ тэмдэглэж хэлмээр байна. За хоёр дахь салбарын хувьд бол аж үйлдвэрийн салбар байгаа. За аж үйлдвэрийн салбар дээр бас хүндрэл гарч байгаа. Энэ нь юу гэхээр оюу толгойтой хамааралтай гадны одоо хөрөнгө оруулалтын хэмжээ буурсан хэдий ч манад оюу толгойг хажууд нь аваад тавьчих юм
экспортын голлог бүтээгдэхүүн аж үйлдвэрийн салбар дотор байдаг уул уурхайн салбарын голлог бүтээгдэхүүний үйлдвэрлэл өссөн, нэмэгдсэн ийм дүнтэй байгаа. Тухайлах юм бол алт байна, зэсийн баяжмал байна, цайрын баяжмал, газрын тосны олборлолт гэх мэтчлэнгийн манай экспортын гол одоо орлого олдог энэ бүтээгдэхүүний үйлдвэрлэл бас өссөн байгаа гэдгийг энд хэлмээр байна. Тэгэхээр аж үйлдвэрийн салбар бас хөдөө аж ахуйг үүсэхгүй ч гэсэн эдийн засгт эерэг нөлөө үзүүлэх ийм боломжтойгоор энэ тооцоо хийгдсэн байгаа. Харин өнгөрсөн 7 өдрийн сүүлээр Moody's агентлаг Монгол улсын эдийн засгийн төлөв байдлыг тогтворгүй эмзэг хэвээрэн гэж дүгнсэн юм а. Өнгөрсөн 4 өдөр Moody's буюу за дэлхийн 3 том зээлч зэрэглэлийн компаниудын нэг Монголын зээлч зэрэглэлийн талаар мэдээлэл гаргасан байлээ. Одоохондоо бол B1 зээлч зэрэглэлтэй байгаа. Төлөв нь болохоор тогтвортой. B1 гэдэг бол за 2 ер нь өндөр эрсдэлтэй ангилалт орно гэсэн үг л дээ. За Монголын зээлч зэрэглэлийн төлөв болохоор тогтвортой байгаа. Бусад зээлч зэрэглэлийн компаниуд бол Монголын төлөвийг бол сөрөг болгоцсон байгаа үед Moody's ганцаараа одоохондоо тогтвортой байгаа. Гэхдээ энэнийг бол 3 том хүчин зүйлээс шалтгаална. Одоо зээлч зэрэглэлийг өөрчлөх нь бол 3 хүчин зүйл нь болохоор за төсвийн дарамт, улсын засгийн газрын төсвийн дарамт, хоёрт нь макро эдийн засгийн тогтвортой байдал, гурав дахь нь уул уурхайн салбарт хөрөнгө оруулалтын тогтвортой орчин, энэ гураас одоо шалтгаална гэжсэн. Тэгэхээр энэ гурыг хараад үзэхлээр Монголд одоо гуруулаа бас эрсдэлтэй байдалд орсон байгааг бүгдээр мэдэх баг. Ер нь бол ганцаараа тогтвортой төлөвтэй байгаа зээлч зэрэглэлийн компани ер нь бууруулж магадгүй шүү гэсэн урьдчилан дохио өгж ийн л гэж харж байна л да. Дэлхийн эдийн засгийн форумаас Монгол улсад тусгаалan зориулсан чуулга уулзалтыг энэ сарын 15-наас 16-ны хооронд зохион байгуулах гэж байна. Дотоод гадаадын 150 гаруй төлөөлөгч оролцохоор бүртгүүлээд байгаа энэхүү чуулга уулзалтаас манай эдийн засагт ач холбогдолтой ямар шийдвэр гарах талаарх мэдээллийг үзэж танд хүргэхээр бэлтгэлээ. Дэлхийн эдийн засгийн чуулга уулзалт нь дэлхийд дахин бүс нутаг үйлдвэрлэлийн түвшинд тулгарч байгаа асуудлуудыг төр хувийн хөвшил, эртний нийгмийн зүтгэлтнүүдтэй хамтаа хэлэлцэж дэлхийн эдийн засгийн ойрын болон хэтийн ирээдүйн ерөнхий өнгийг тодорхойлдог олон улсад нэр хүндтэй байгууллага юм а. Сүүлийн жилүүдэд манай улс тус байгууллагатай идэвхтэй хамтран ажиллаж олон улсын болон бүс нутгийн арга хэмжээнүүдэд дээд өндөр түвшинд оролцож байгаа хоёр талын хамтын ажиллагааг эрчимжүүлэх зорилгоор энэ оны 1-р сард харилцан ойлгомжлолын санамж бичиг байгуулсны үр дүнд инхүү Монгол улсад дэлхийн эдийн засгийн чуулганы салбар хуралдаан зохион байгуулагдах болсон нь онцлогтой юм а. Хурал Монгол улсад зохион байгуулагдаж анх удаа зохион байгуулагдж байгаа бас маш их ач холбогдолтой байгаа. Тэгээд Монгол улсад зохион байгуулагдж байгаа энэ хурлын урилгыг бол бас олон улсын түвшинд маш эргээр хүлээж авч хувийн хвшлэх судалгааны байгууллагууд тэгээд улс төрийн бас улс төрийнхэн нэлээд оролцож байгаа. Тэр одоо олон талын оролцоогоор бас маш ач холбогдолтой байгаа. Нөгөө талаасаа Монгол улсад одоо нэг талаасаа бас бид нар сүүлийн үед бас яриад байгаа эдийн засаг бас гадаад шууд хөрөнгө оруулалт маань багасчлаа, хүмүүс бас сонирхоо боллоо гэж харж байгаа. Гэхдээ энэ нь болохоор бас дэлхийн нийтэд те бид нар бас одоо тодорхой хэмжээгээр хүмүүстэй хамтран ажиллах, олон улсын хэмжээнд бас хамтран ажиллах сонирхолтой байна гэсэн тийм дохио болж өгнө. Манай улс бол мэдээж хэрэг нэг том зорилго тавьж байгаа. Тэр нь юу вэ гэхлээр дэлхийн бөгөөд бүс нутгийн эдийн засагт нэгдэж нягтрах юм зорилго. Дэлхийн бөгөөд бүс нутгийн эдийн засагтай хөл нийлүүлж алхах юм зорилготой улс шүү дээ. Энэ утгаараа дэлхийн эдийн засгийн форумтай хамтарч ажиллах, энэ форумын үйл ажиллагаанд оролцох явдал бол их чухал юм байна. Тийм ч учраас сүүлийн жилүүдэд өндөр дээд хэмжээнд оролцож ирсэн. Энэ өнгөрсөн 1-р сард Давост болсон чуулга уулзалтаар ерөнхийлөгч дэлхийн эдийн засгийн форумтай санамж бичиг байгуулсан байдаг. Тэр санамж бичигт бол юу вэ гэхлээр нэлээд хэд хэдэн чиглэлээр одоо хамтарч ажиллая. За үүний дотор энэ жил хэрэгжүүлэх одоо хамгийн гол арга хэмжээ бол энэ Монголын эдийн засгийн стратегийн хувилбар гэсэн одоо төслийг хэрэгжүүлье гэж тохиролцсон юм. Дэлхийн эдийн засгийн чуулга уулзалт байгууллагаас Монгол улсын хөгжлийн стратегийн хувилбар судалгааны хүрээнд явуулсан дотоод гадаадын 150 гаруй удаагийн ярилцлага асуулга мэдээллийг үндэслэн манай улсын 2040 он хүртэлх хөгжлийн стратегийн хувилбарыг төсөл боловсруулжээ.
Хөгжлийн стратегийн хувилбаруудын төсөл нь ерөнхийдөө эрэг дүр зурагтай гарсан байна. Тус байгууллагын стратегийн бодлогын багийнхын энэ төслийг 9-р сарын 15-нд танилцуулж төр хувийн хөвшил иргэний нийгмийнхний санаа бодлыг сонсох юм а. Одоо энэ судалгаа хийгдэх гэж байгаа нэгт гэж ойлгохоор байгаа. Бид нар бас энэ судалгаагаа хийж гаргахдаа бид нар бас одоо юу гэдгийг зөвхөн монголчууд өөрөө өөрсдийгөө харахгүй бас олон улсын түвшинд харж үзэж байгаа те. Бид нар бас одоо зөвхөн бид нар Монгол улс хөгжүүг харахгүй бид нар одоо юм даяарчлагдж байгаа үед бол бид нар бас бусад орноос те бас олон улсаас айгүй хамааралтайгаар олон улсын түвшинд бид нар бас хүмүүс яаж харж байгаа энэ улс орн Монгол улс маань хөгжих нь үү те. Тэгэхээр бас гаднаас одоо нөлөөлөх олон улсын түвшинд ямар одоо хүчин зүйлсүүд нөлөөлөх боломжтой вэ? Тэрийг олж харахтай байгаа юм. Олон улсын эдийн засаг нийгмийн хөгжлийг тодорхойлогчдын анхаарлыг Монгол руу хандуулж байгаа. Хөрөнгө оруулагчдын анхаарлыг Монгол руу хандуулж байгаа. Гол бол одоо хөрөнгө оруулагчдын. Нөгөөтэйгүр манайх ч гэсэн өөрснөө өөрийнхөө одоо хөгжлийн стратеги, хөгжлийн бодлогыг цаашид гүнзгийрүүлж боловсруулахтаа ашиглах, хэрэглэх ийм хэрэглэгдэхүүн гарч ирж байгаа юм л да. Энд сценарийн одоо нэг энэ Давосынхны боловсруулж байгаа манайхан оролцож одоо өөрсдийнхөө хандвийг хувь нэмрийг оруулж байгаа энэ боловсруулах стратегийн энэ төсөөлөл бол юугаараа манайд их сонирн бэ гэхлээр зөвхөн манайх өөрийн дотоод хүчин зүйлүүд дээрээ тулгуурлаж бодлого боловсруулах биш. Ялангуяа бүс нутгийн эдийн засгийн хандлагуудыг одоо тодруулах. Арай олон улсын арай өргөн хүрээнд энэ дэвсгэр дээр өөрийнхөө хөгжлийн зорилтуудыг тулгуурлаж шигтгэж ингэж авч үзэхэд хэрэгтэй ийм ажил болох юм байгаа юм л да. Энэхүү дугуй ширээний уулзлын үр дүн 2014 оны 1-р сард Швейцарын Давос хотно болох дэлхийн эдийн засгийн 44 дахь удаагийн чуулга уулзалтын нэгдсэн хуралдаанд танилцуулах юм. Дугуй ширээний уулзалтанд дотоод гадаадын 150 гаруй төлөөлөгч оролцсноо. Үүнээс 30 гаруй улс олон улсын байгууллагын 90 гаруй төлөөлөгчд бүртгүүлээд байна. Одоо эдийн засгт анхаарал татж байгаа бус мэдээллийг тавчаар үзүүлье. Валютын ханш огцон өссөнтэй холбоотойгоор нефт импортлогч шатхууны үнийг нэмэх хүсэлтэй Уул уурхай яам болон газрын засны газар шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар тавиад байгаа юм байна. Өнгөрсөн онд засгийн газар Монгол банк хамтран үн тогтворжуулах хөтөлбөр гаргасны үр дүн шатхууны үн одоогоор тогтвортой байгаа. Уул уурхай яамнаас импортлогчдын тавьсан өсөлтөнд ямар нэг хариулт өгөөг байгаа юм байна. Харин холбогдох байгууллагаас ямар нэгэн шийдвэр гараагүй байхад импортлогчид шатхууны үнийг дур мэдэн өсгөх боломжгүй гэдгийг газрын тосны газраас дуулгаж байгаа юм байна. Барилгын үнийг тогтвортой байлгахын тулд барилгын материалын үйлдвэрлэлийн өртгийг бууруулах асуудал чухал болоод байгаа. Дархан уулын аймгийн нутагт байрлах Carrier компани Элс хайрганы ордыг 1977 онд Оросын улбаны улсын геолог хайгуулны экспедиц анх нэн илрүүлж улмаар 1982 онд Оросын улбаны улсын техник технологи зураг төсөөр Элс хайрга баяжуулах иж бүрэн үйлдвэрлэлийн зөвлөмжийг барьж байгуулсан юм а. Технологийн хувьд нуурын гүнээс өндөр хүчин чадалтай насуусын тусламжтайгаар сорж, өндөр даралтаар шахаж, мушгай ангилагчаар баяжуулан шигшин, ангилж 0-5 мм, 5-10 мм хэмжээтэй элс хайрга үйлдвэрлэж байгаа нь олон улсад нийтлэг хэрэглэгдэх техник технологиор элс хайрга баяжуулдаг дотоодын цорын ганц компани гэдгээр онцлог юм байна. Технологийн шинжилэлт 5 орчим сая долларын хөрөнгө оруулалтыг хийж, техник тоног төхөөрөмжийн шинжилгээний төслөө амжилттай хэрэгжүүлэхдээ бүгдээр нь Солонгос улсаас цагт 200-аас 250 м3 уулын чулуу бутлан ангилах хүчин чадалтай үйлдвэр захиалан энэ оны 10 дугаар сарын 5-ны дотор ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Сэлэнг аймгийн баруун хараа дэх уулын дайрганы орд газар нь нэг ховор тохиолдох маш их хатуулагтай чулууны орд газар өгөөд өндөр маркийн бетон зургамд хэрэглэгддэг орд газар учраас барилгын маш чанартай материал үйлдвэрлэх боломжийг олгох юм байна. Хамгийн гатуу биетээр барилга машингаа зам маргуугаа барих хэрэгтэй байхгүй юу? Кавацис гэдэг маань бол гайхамшигтай хүний амьдралыг бүх юм энэ дөр тогтно гэсэн. Энийг мэдэхгүй, энэний учрыг олоогүй зохиолоод бүтээн байгуулалт яриаш нэмэргүй, барилга машин яриаш нэмэргүй. Энүүний мөн чанарыг олсны дараа л барилга машингаа ярих хэрэгтэй, бүтээн байгуулалтаа ярих хэрэгтэй, замаа ярих хэрэгтэй, төмөр замаа ярих хэрэгтэй, автозамаа ярих хэрэгтэй, инженерийн барилга боломж ярих хэрэгтэй. Гагцхүү эдийн засгийг суларч байгаа энэ цаг үед үндэсний энэ мэт томоохон үйлдвэрлэгчтэй төрөөс бодлогоор дэмжих нь чухал байгаамаа. ММ агентлаг үзэгч та бүхэн мөнгөний эрхлэл нэвтрүүлгийнхаа шинэ дугаарыг үзүүллээ. Эх 7 хоног шинэ мэдээлэлтэй эргээд уулзъя.